Дэлхийн эдийн засгийн форумас жил бүр дэлхийн залуу мандалэгчдийг шалгаруулдаг бөгөөд 2006 онд улсын хурлын гишүүн оюун шалгарч байсан бол 2009 онд Тэнгэр санхүүгийн нэгдлийн захирал ган хуйг шалгарчээ. Тиймээс тэрээр дэлхийн санхүүгийн форумд Монгол залуусын дуу хоолой санал бодлыг хүргэх зорилгоор дэлхийг дахин шинээр загварчилбал хилцүүлгийг энэ жил Монголд анхудаа санаачилсан. Нийт 60 гаруй залуус эхний шатанд дээрх нэгдсэн сэдвийн дор багтах дөрвөн дэд сэдвийн дагуу англи хэлээр эсээ бичиж ирүүлсэн бөгөөд тэдгээрээс шалгарсан 40 залуу энэ удаагийн хилцүүлэгт оролцож үзэл бодлоо үеийн залуустайгаа хуваалцлаа. Бид нэсээгэ шалгаруулахтаа болохоор яг дэлхийн эдийн засгийн форумаас санаачилсан дэлхийг дахин шинээр загварчлах энэ сэдвийн хүрээнд 6 одоо нэг пиллер сэдв байгаа гэж ярьсан ба тий. Тэр 6 сэдвийг үнэхээр яг одоо голыг нь олж сонгож одоо асуудлаа дэвшүүлж бичсэн эсэх. Мөн англи хэлээр юугаа эсээгэ шалгаруулсан байгаа бичсэн байгаа. Тийм болохоор англи хэлний чадвар зэргийг өгчсэн байна. Залуучууд бол одоо маш одоо шинэлгээр сэтгэж байна. Маш одоо өөрсдөө өндөр түвшинд илэрхийлж чадчихээн англи хэлээр ярьдгүй хүн гэж байхгүй юм тий. Тэгэхээр би бол айгүй их залуучуудаар бахархаж байна. Тус хилцүүлгийн зохион байгуулагчаар Монголд үйл ажиллагаагаа явуулдаг 8 ретракт клуб, зэрэг сангийн дэргэдэх залуу лидер хөтөлбөрийн төгсөгчдийн холбоо, хөгжлийн алтан сан төрийнс байгууллагууд хамтран ажилласан юм а. 40 залуу дөрвөн дэд сэдвэр 2 өдрийн турш санал бодлоо солилцсон. Энэхүү хилцүүлгийн гол зорилгыг тодруулахад өнөөдөр энэ хилцүүлгийн гол одоо зорилго бол 2 байгаа. Нэг нь болохоор дэлхийн эдийн засгийн форум руу энэ саналаа явуулах. Мөн энэ оролцогч дундаас 2 шилдэг оролцогчийг шалгаруулад юу бүх улсын төлөөлөл орсон One Young World гэдэг том арга хэмжээ болох юм байна. Лондонд 2 сард болох. Тэр арга хэмжээ рүү 2 шилдэг одоо оролцогчийг явуулахар шийдсэн байгаа. Залуучуудыг уриалан дуудсан, мэдээлэл солилцож, үзэл бодлоо нээх боломжийг олгосон. Энэхүү хилцүүлгээ цаашид уламжлал болгон зохион явуулах сонирхолтой байгаагаа зохион байгуулагчдын зүгээс хэлж өгсөн юм а. Иймхүү тун удахгүй буюу эрэх шин онд Монгол залуусын дуу хоолой дэлхийн сонирт хүрэх нэ.